Сайн байцгаана уу энэ маань. Тэгээд өдрөлийн бас нэг хаалга бол яг харахгүй имж сувлагчтэй. Эсвэл одоо ер нь бол имлгийн ажилтнуудаар очиж тусламж авах байдаг. Тэгээд би нэг өдөр ажилласаа гэр луга явжсэн чи Монголд л бас явлаа та. Тэгээд нилээ сайхан дулаахан сайхан өдөр байсан. Тэгээд цагаар ерөөсөө нэг харддаггүй хүн. Тэгээд яараа тэдэр энэ төр бас нилийн ихтгэл энэ төртэй байж тараад бас нилийн өндөрсөттэй хөвтлөмсүүд нэмгэ хувцлаад явсан байсан. Тэгээ өдөөс хойшо ашаа тараад гарсан чинь цасан шуургуулж хөрсөн, мөндөр болоод бүр тэрэн сүултээ цасан шуургуулаад тэгснээ буцаж хайлаад за тэгээд дахиж хүлдөө за ингээд ямар ч л байсан гэсэн би ажлаасаа гэр луга дандаа алхацдаг хүн. Тэгээд нилийн хүүтэнд алхаж таарсан. Тэгээд тэжээсэн чи сүултээ нэг нотон мотон болоод хамаагүй хүл мүл нотон болоо. Тэгээд за арай ч үгүй шалхаад та нөхөлдөж өгч байгаа юм гэрте орж ирсэн. Тэг хүүтэн нойтон болсон хүн орж ирсэн. Тэгээд ерөнхийд гайгүй байх гэж утсан чинь маргааш нь өвдсөн байгаа. Өвдөд за тэгээд бүр бөөр мөр өвдсөн. Бүрэн сүултээ хатгаж өвдөд хачин болоод тэгээд залбирсан л та мэдээ залбирсан. Залбирсан. Тэг сүултээ бүхнээс асуусан. Гэхдээ та миний энэ одоо парализ болсон татж үнс татсан энэ өвчнг бас энэ таталт өгсөн өвчнг цаажилт энэ та эдгэжсэн байж ш тэ та минийс энэ хавдар энэ эдгэжсэн байж энэ одоо ягаад бүр эдгэрэхгүй байгаа ягаад залбираад эдгэрэхгүй байгаа ингээл ер нь бол гоншигсан л тоо тэгсэн чи бурхан бүрний одоо имлэгт оч гэж хэлсэн надад бүр нэг гүрний дор байдаг имлэг байсан тэгээ трийг бүр харуулад энэ имлэг нэр нь тэр гэд хэлсэн тэгээд за үзэгдлээр хараад нөгөө имлэг хайсан чи байна тэгээ нөгөө гүрнийхаа доор очиод дөрөн цагийн гүр доогоор очиод харсан чинь я харахгүй тэн дэмтлэг байна. За би зөв харсан байна гэд очлоо. Тэгээ сайн имлэг байсан. Ер нь солон ус 50 ч л тайланд гадаа төгсцэн тэгээд нилээн бүрний бас сайн гүч дэмтлэг өгдөг тийм имлэг байсан. Тэгээ дотор нь орсон чинь зарим ихтэн бас отож марам сургалт өгсөн. Тэгээл би наан хевтэл нөгөөдөг чинь баруг буддист маань үгцэн ушаал хүрх юм нь тэгэл ичлээс л та зарим эмчилгээ зарим нь болохоор одоо юу гэдэг нэлээ сайн шинжилгээнүүд аваад бас тусал муслыгээд ер нь бол маш үр дүнтэй болоод 3 удаа эдгэрсэн. Тэгээд тэрнээд би баярлсан. Тэгтээ эснээс асуусан л та яагаад те зарим юм зүгээр залбираад эдгэрчээд байхад зарим нь яагаад заавал би эмчтэй очих байсан бэ гэхэд тэгээд нөгөө оторч маран байгаа эмчт бас сайн мэдээ ярьж өгсөн. Тэгээд та нэг жахан санхүүгийн асуудалтай юм уу да гэр орондоо бас нэг тим юмтай юм байна да гэдгсэн чинь та одоо мэддэг хүн үл гэж баг наа уддаг хүн үл гэж асуухаа шахсан. Уу тэгээд энэ ариун сүс ингээд мэддэг юм аа, ингээд залбирт юм аа гэд. Одоо тэгээд итгэл бас яриа ярьж чадахгүй хэцүү байдалд орсон л та яд бол өөрөө өвчтэй байж идэх тэгээд эдгээдэг гэж хэлэхэд хэцүү. Тэгтээ ямар ч л байсан бүх эмчтэрийг бас бурхан хайрладаг тийм ингээд тосолт юм аа, эмч үнэхээр өвчтэй үн хэрэгцээтэй байд юм аа гэж ер нь хэлээ сайн мэдээ хуваалцсан. Тэг ямар ч гэсэн 2-3 өдөр эмчлүүлэх тоолондоо бас тэнтэй бас нэлээд ярилцаад бас наашилсан байдаг. Тэгэл манай буддаг тэнгдэг гэж яриад ер нь бас сайн мэдээ баргал цаг гар болцдог ажил хийсэн л тэнд. Тэгээд гэтээсээ дахин асууж исэн би дахин. Яагаад би эмчтэр очих таас юм бэ? Тэгээд та бүр яагаад бүр очих юм гээд хүртэлтэнд зааж өгсөн бэ? Гэж асуусан байдаг. Тэгээд үнэхээр зарим тохиолдолд бол эдгэрлийн яг харахгүй хаалга бол эмчтэр очих байгаа. Тэгээд ихэнх тохиолдолд бол ихэнх хүмүүс бол эмчлэгээ шууд явдаг л та. Эзэнтэр очих залбирахаас өмнө тэгээд эдгэрлийн хаалга нь юу вэ гэдгийг асуухгүйгээс болоод явдаг. Зарим хүмүүс бол одоо чинь л би та бүхэнд нарагчин зүлгэлсэн залбирсан. Тэгээд дараа нь имлэгээр явсан тий. Тэгээд үд хаалгууд нь ч гэсэн нэгсэн бадамчууд нэгсэн байдаг. Зарим хүмүүс бол шууд л эдгэрдэг. Гэтэл зарим хүмүүс бол заавалчгүй одоо имлэгээр явах тохиолдлууд эмчд үзүүлэх тохиолдлууд бас байдаг. Тэгэхээр одоо энийг бас дутуу үнэлж болохгүй. Үнэхээр бурхан бас эмчтнийг бас юрүүлсэн байдаг. Тэгээд их баригчныг бас юрүүлсэн байдаг. Ингээ харах юм бол Египтэс гарсан нэгэн 2021 харах юм бол Имэс бурхан их баригчд сайнэр хандчээ. Ард түмэн оншиж маш хүчрэг болов. Их баригчд бурханаас Имэсэнт бол тэр тетэнд гэр бүл болохыг бий болгож өгөө гэж бий болгосон гэж. Түүнчлээ бас Матай 9:12 дээр юу гэж байгаа гэхээр үнийг харсан парсажууд юу гэж байгаа танай түүний шавнарт ягаад түүний багш танай одоо багш чинь та татвар очт болон нүгэлтүүдийн хамт хоолж байгаа юм байна гэж хэлсэн. Харин Есүс түүнийг сусаад эмч ирүүл хүмүүс бас өвчтөе хүмүүс хэрэгтэй гэж хэлж. Тэр үнэхээр эмч хүмүүс бол өвчтөе хүмүүс хэрэгтэй яг хаана.
хэрэгтэй болд юм аа гэд. Үр гэмчтэй зүрлж байгаа байхгүй. Харин явж би тахилыг бус энергийг хүсдэг гэсэн ямар учиртай мэдээ. Учир нь би зөвхт хүмүүсийг бус харин нүгэлтүүдийг дуутахаар ирсэн юм аа гэж. Тэгэхээр эмчлэр үнэхээр биднэрт энергийг хүсдэг үзүүлдэг байгаа. Ихэнх эмчлэр ер нь бүх эмчлэр бол үнэхээр тангар ургийн энергийг хүсдэг байгаа. Тэгтээ заримдаа системээс ч юм үнэхээр ажлын ачаалалс болоод хэцүү. Заримдаа үнэхээр бас буруу онш гарах тохиол байдаг. Ягаад гэвэл бүгдийг мэддэггүй шүү дээ. Тэгтээ л маш их суралцж, маш олон хариуцлагатай олон жил суралцаад тэдгэр хүмүүс эмч болдог байна. Тэгэхээр бас үнэхээр эмчтрийг бас залбирч агараа. Им залбир ер нь бол эмч болон тэг эмч маань бас үнэхээр зөв онцлох бол тухай, зөв арга барилга бас зөв аргаар эмчлэх бол тухай, эм таны сүм сайн байх бол тухай, тэгэд эмний хордлогууд бас ингээд гадагшлж гарах бол тухай, зөвхөн хэрэгцээтэй газар хүрэх бол тухай гэд ер нь бас эмчээ бас сайн өрөөж залбирч явах талаас ч чухал. Эзэн минь та түр эмчлэр дамжуулан ажиллах бол тухай тий энэ бүхний хийх бол тухай гэж залбирч болно. Тэгээ бүх хагалгаанд орох юм уу чинь одоо чи лаавын маань олон хавдар идгэрсэн байдаг мөртлөө нэг сүүлчихтэр нь болохоор өөрөө бас эмдгэр явах амар хүсчээсэн. Тэгээд эзэн бас түүний хүний хүслийг сонсдог гэж магадгүй. Тэгээд эмчлэр очисон байдаг. Тэгэхээр ингээ харах юм бол ер нь ингээ залбирч яхад харж яхад хүмүүсийг зүгээр залбирч яса царам нэг та эмчтэр очироо гэж би хилтгэлтэй. Тэр хүний ингээ бодохоор ингээ ялхварлаж байгаа юм шиг гэж царам хүн боддог л та шууд залбирад идгээчихгүйгээд гэтэл үнэхээр бурхан ариун сүс гэж хэлж ивэл очоос ороохгүй тэг миний бөөрийн хувьд бол би заавал ч хэмчтэр очиж идгэрсэн байдаг. Эцэн өөрөө надад тэгж хэлсэн учраас би очисон. Тэгээд тэр маш сайн идгэрсэн байдаг. Тэгэхээр тэр нь бас хэрэгцээтэй. Ер нь бол бид нар одоо хяналтын самбар гэх юм уу системтэй адилхан машинтай адилхан юм уу та. Бидний бие махбод төр байгаа альва нэгэн өвчин гарахад хүмүүс тоохгүй явдаг л та. Тэр нь сэтгэл санаатай юу эсвэл сүнслэг зүйдээс болж гинүү гэдгийг мэдэх явдлыг чухал байдаг. Тэр бид бие махбод байгаа өвчин дээрээ бас яг ингээд анхаарлаа хандуулаад одоо Иесусээ гэдэг ер нь залбирх үед ариусаар дүр залбирх үед энэ өвчин юнаас болсныг хэлдэг байгаа. Сэтгэл санаатай холбоотой байж болно. Тэ гомдсон байж болно. Ажлын стрессээс болсон байж болно, тэ. Тэгвэл одоо эсвэл утмын өвчнөөс болсон байж болно. Зөндөө олон шалтгаанаас байж болох учраас ариун сүс төрийг оншилж бас өгдөг байгаа. Тэгэхээр үнэхээр та чадахгүй ариун сүсийг сайн сонсохгүй байхад бол имлэгээр оншилуулж болно. Тэгээ ер нь бол эмч имлэгээр оншлуулад оншин сайн тодрохгүй өвчин бол ихвчлэн сүнслэг өвчин байдаг. Сэтгэл санаатай бас холбоотой байдаг. Тэгээд эмчилгээ авч чадахгүй байгаа өвчин гэдэг л та их голцоо байдаг ч харшил байна. Үл бичиг өвчингүүд нь голцоо сүнслэг өвчин дандаа зур залбираад идгэрчдэг. Гэтэл яг харахгүй одоо махан бээр миний хувьд бол тэр яг даараад өвдөцсөн тий. Тэр одоо хурц гинт тэр өвчлөсөн. Тэр тохиолдол яалтчгүй л одоо эмч дотсон байгаа. Тэгэхээр замда ханиаданд ч юм уу юм уухан тэрээс бол нэг тийм айх шаардлагатай биш вакцин тариулах ч гэдэг юм уу тий. Урчлан цэрэглэх арга хэмжээ авах энэ урчлан үзлэгт оруулах тэр байтугай машины хурцлжил болгон үзлэгт оруулдаг. Ягаадгүй л чи өөртөө болон өөр таны аюулгүй байдлын үнэс болон бусдын аюулгүй байдлын үнэс одоо гимтэлтэй машинтаа явж хагаад эвдэрчих юм бол одоо бусад ч гэсэн асуулт авар гарахд аюултай. Тэрнтэй адилхан таны бие бас өвдөх юм бол таны ганцхан бие өвдөж зогсохгүй гэр орныг чинь сэтгэл санаа санхүүгийн байдал эдийн засаг тэгээд үр хөвгдөд ч гэсэн олон юмд нөлөөлдөг учраас та бас эрүүл мэндийн анхаарч бас өөр төр анхаарал тавьж байх бодлоос чухал. Тэг ихэнх хүмүүс бол ингээд тоохгүй гэд ихэнх өвчнийг ингээд угаасаа л тэгдэж штий гэдэг. Гэхдээ тэг яагаад таны гар угаасаа ингэж өвдөх ёстой юм бэ? Яагаад угаасаа тахир байгаа юм те? Яагаад та гаршилтай байгаа юм? Яагаад арсан дээр чи юм байгаа? Гэ ер нь ихэвчлэн би идэрлийн төлөө залбирч яхад бол маш их тийм одоо өвчнийг өөр төр хүлээгээд авцсан эсэргүүц залбирахгүй эрх мэдлээ мэдхгүй зүйлүүд байгаа. Тэг үнэхээр хөөгөөж залбирахгүй яваад явахгүй тэр олон хаалга үнэхээр болохгүй байх юм бол эмчтэр ер нь заавал очих хэрэгтэй бас заримдаа цаг алдалгүй очих хэрэгтэй бас чухал байдаг. Зарим хүнийг би маш яаралтай эмнэлэг рүү явуулсан тохиолдлууд бас байдаг. Тэгэхээр үнэхээр эмч эмнэлгийн ажилтныг бас залбирч агараа. Тэгэхэд бас өөрөө бас үзүүлэхдээ үнэхээр бас тэдгэр хүмүүс бас өрөөж агараа гэж хэлмээр байна. Баярлалаа.